барилга угсралтын ЦЭБ компани үзүүлж байна. Баянзүрх дүүргийн 10 дугаар хороонд баригдж буй 675 айлын цагдаа амглан хотхонг танилцуулж байна. Уг хотхон нийслэлийн төв цэгээс 7 км зайтай. Цэвэр агаард үзэгдэх орчин сайн. Дуу чимээс гол агарын бохирдлыг орчинд байрлалтай. Цэвэр бохир усны төвлөрсөн шугам сүлжээнд холбогдсон. Амрах талбай болон хүүхдийн тогтоомын талбайг шийдсэн. Эхний ээлжийн 180 айлын орон сууцыг 2017 онд ашиглалтанд оруулсан. 2 дугаар ээлжийн 270 айлын орон сууцыг 2018-аас 2019 онд ашиглалтанд оруулах гэж байна. Урдуур ээлжийн 225 айлын орон сууцыг 2019-өөс 2020 онд ашиглалтанд оруулахар төлөвлөд байна. Хүүхдийн цэцэрлэг 2019 онд улсын төсвөөр баригдана. Мөн 2019 ондон автозам улсын төсвөөр баригдахаар төлөвлөд байна. Хаач байхгүй хямд байна. Метр квадрат нь 990,000 төгрөг. Давхардаа 1-3 өрөө. 1 өрөө 2942 метр квадрат. 3 өрөө нь 72 метр квадрат хүртэл нарын тал руугаа харсан том сонхолтой. Ай тухтай амар 50 амьдралыг та бид хамт дан бүтээ. Харилцагчдаас 96 33 43 41 91 88 19.